хөтөлбөр үргэлжилж байна. Боловсролын зээлийн сангийн талаар боловсрол шинжилгээ ухааны сайд энэ хамгийн мэдээлэл хийлээ. Тэрээр Монгол Ардын намын нарийн бичгийн дарга бат найрамдлын өвс мэдээлэлд хариу тайлбар өгсөн. Энэ үеэр сайд хэлэхдээ засгийн газраас улсын хурлд сонирхлын зөрчлийг зохицуулах тухай хуулийн төсөл өргөмжлүүлсэн. Түүнд өндөр албан тушаалтны хүүхдүүд төрөө сольгож байгаа зээл хөнгөлөлд хамрагдахгүй гэж заасан. Энэ хуулийг удахгүй батлах гэж байгаа цаашдаа өндөр албан тушаалтны хүүхэд боловсролын зээлийн сангаас зээл авахгүй гэдгийг мэдгдлээ. Өнөөдрийн байдлаар бол боловсролын зээлийн сангаас одоо 1.2 сая хүүхэд зээл авсан байна. А тэгэхээр энэний 3000 хүүхэд нь бол гадаадын одоо ихтэй сургууль суралцсан. За өнөөдрийг хүртэл одоо 97 оноос хойш боловсролын зээлийн сангаас нэг их найдын төргийг энэ боловсролын зээлийн санд одоо оюутнуудын зээлийн тэтгэлэгт зарцуулсан байна. Бүх иргэнд энэ мэдээлэл өнөөдөр ил тод байна. А тэгэхээр энэ ил тод болсон мэдээллийг улс төрийн зорилгоор эсвэл улс төрд одоо тодорхой зорилгоор одоо ийм мэдээллүүдийг одоо буруу ташаа мэдээллүүдийг хийж байгаад би бас гүнийг харамсаж байгаа. Иргэн бат найрамдлын хэлсэн мэдээллээр бол энэ нийт одоо зээлийн одоо олгогдсон зээлийн 99% нь эргэж төлөгдөөгүй байна. А нийт олгогдсон зээлийн 90% нь дандаа одоо эрх мэдэлтнүүдийн хүүхдүүд мэдээлэл дөрхөн хүмүүсийн хүүхдүүд одоо явсан байна гэсэн ийм буруу ташаа мэдээлэл хэлсэн. Хүн өөрөө нөгөө үйл хөдлөх хөрөнгө барьцаалсан байдаг учраас бол одоо тодорхой нөгөө хууль бас биш өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн хүрээнд засгийн газрын тогтоолын хүрээнд одоо үе үеийн сайд нар тушаал гаргаж одоо энэ нөхөн юу гэрээний үүргээ бид нар дүгнэж ингэж явдаг ийм л зохицуулт.